За сайн уу? Сайн. Чамаа хин гэдэг? Мөхгэрлээ. Мөхгэрлээ. Чи банг болон можоог мишэл гурван найздаа мөн үзэгч найзуудтай ямар авьяас үзүүлэх вэ? Дуу шүлэг. Дуугаа мундаг сайн дуудаараа бас шүлгээ мундаг сайн уушаараа. Одоо ингээд би чамд ой бэлэг өгнөлөө. Энэ бэлэг ямар учраас бэлгөө өгвөл энэ бол дэлхийн хамгийн анхны шүлэг чирчөө бож авс. Мөн та бити уурлаар гэдэг толгойн бэлгэлж байгаамаа. Ингээд би чам тун утгах болох шинэ жилийн баярын мэнд төргий чам амжилт хүсье. Дуугаа мундаг сайн дуудаараа шүлгээ мундаг сайн уушаараа заа юу. За. Сайн байна уу надаа? Сайн. За танилцъя чамайг гэдэг вэ? Мөх гэрэл. Чи хэдэн настай вэ? 8. Өнөөдөр бид гуравт ямар аяас үзэх вэ? Дуу шүлэг. За тэгвэл дуу гадаа л дуу. Авда би дуу дуулж өгсөн. Авда би хайртай гэж дуусан. Авийнхаа ингэрт хүүхэд бүхэн аз жаргалтай байдаг гэж дуусан. Ээжтэй би дуудуулж өгсөн. Ээжтэй би хайртай гэж дуусан. Ээжийнхээ ингэрт хүүхэд бүхэн эрэх жаргалтай байдаг гэж дуусан. Намрын уулна бугын унтыг сонсороо намайг хуачиг үзэх гэж эжимэн таарт наслаарэ. Нанцуудаар тэнийг би ганцхан удаа жаргасан, магадгүй тэрнээс хойш дандаа зовсон. Ганцхан намайг гэж эжимэн та газар дээр хичнээн үзэстэй төрсөн юм бэ? Баривчийг минь эсгээ чөрмийн өмсгөл чимглэж, балчраас минь өдийн хүртэл та ойтол тэн явлаа. Отож мандлын уулган ийм байд юм уу гэлтэй орон дээрээс нь алсгүй тонгож зэрн дээр минь бүлээ чонх холон дэлхий дээр хамгийн сайн чин тааллалаа. Аягаа эвдэн эрхэлж ятсан намайг аргацсандаа алейлэгч аз өмнө нь эргэлцэн аа хүсэг ичих гээд алтай хатаа яхад улаан цай монш цавдаг багш минь цаг оройцсан базарнаас сэргэж ирэхэд цагдаа эсгөлрүүдний манай сарнааны илгүй гал сагсан тонгооч. Сангийн боорт арс зөвүүлж маань усан ламаа шүхүр тэнгэрийн доор шүүхэн тушаал тавьдаг ялчгийн та мөрлөө даамаа ихээр анал хэвээрэд дав залсан өнгөлөгдөж золонгоос намайг сулна. Жигжээд урсны олон модертэй бэлсэн жижигэн би юу ч дүүний солонгортой юм шиг хэлбэг ихээр ээжэ гэдэг нэртэй энэ орчлонгоос авсан хамгийн том алдраа. Түүний сүхчээр жахт он жилийн урсгал зүйл дэвдэн байж харилт ижээ гэж дуудах болгондаа баярлдаг ижил хідэн хүүхдүүдээ орт насалж хайрал. Баяр үгээ! Гэр байшингийн ямар гоё юм шива те? Ата найзаа гэр бүлийнхэн нэгаа танилцуулаач. Манай авыг зөргөө гэдэг, манай ээжийг баярмаа гэдэг, манай ахыг мөнх оч гэдэг. За тэгвэл одоо гэр бүлийнхэндээ хаалттай шүү гэд мэдчилгээ төвшүүлээрэй. Аав ихтэй хайртай шүү, эмээ өөдөө хайртай шүү, ах ихтэй хайртай шүү, ангийнхандаа хайртай шүү, багштай хайртай шүү. Яа хайртай татны гэр бүлийнх нь бүгдээрээ дөнгөж сайн мэдлэгээр хүлээн аван сонссон бахаа наачаа. Гурван найз ч гэсэн танай гэр бүлд болон чамд айчлын гэрд бүү шинэ жилийн мэндийг хүргэж байна. Одоо намайг гурав толонгоод нүдэн шүү, заа юу? За. 1, 2, 3! Танай нэг зүрд бэлэг гарч ир. А би да би зүгээ. Тэрэ!
гоё. Сайн ээ. Өнөөдөр манай аялал багчуд нэвтрүүлэгт оролцсон болохоор чамд ийм бэлгэл бэлгэлж байгаа шүү. Баярлалаа. Баярлалаа. Эргүүлээд 7-оод 4-р дээрээ. Ариа. Дэлхийн хамгийн анхны сансарт нисэсэн жигэр Чопа Чопс. Ээжүүдийн шилдэг туслах Протеан няня. Хамгийн амттай зүтгэйтэй тараг Бабуулаа. Нэвтрүүлгийн ивент дэлгэрч нархан тогломын төв. Сасэно. Сэ. Чамаг ингэдэ. Доктор. Нэза. Чи аястлаг очоод нэвтрүүлэгт ороод 3 найздаа ямар авэс үтлэх вэ? Дуу шүлэг онсог. За тэгвэл би чамд амжилт хүсье. Дэлхийн хамгийн анхны иштэй чигэр чобоч ус мөн. Тун утгуулах шин жилийн баярын мэндийг хүргэе. Ингээд бэлгээ гаргаад ийж яваа. Баяртай. За баяртай. Сайн байна уу Нэза? Сайн. За танилцуулж чамд ингэдэг вэ? Доктор. Чи тав. Аа, өнөөдөр бид гуравт ямар аяас үзэх вэ? Дуу шүлэг онсог. За тэгвэл эхлээд ансаад алдчих. Тэхүү нэ заа. За. За. Үл болохоор урагдаг. Зүм болохоор ундаг тэр юу вэ? Мөс. Ого. Үл юу урагдаг лээ? Үгүй. Байшинг энэ дээрээс тогтнгээ доошоога түүлтэгцэн мөрч биш үү? Үгүй. Уул болохоор урагдаг. Гацаа! Үгүй. Барахтай! Үгүй. Юу юм бол? Хүнсний наваа юм уу? Үгүй. Бас? Үгүй. Зээ. Үз болохоор урагдаг, зум болохоор ундаг гэсэн тий? Тий. Бугаар. Зүп байна. Бараги. За оройсгоно. Байхгүй. Яа, одоо дүгэл нэ за тоогод болох уу? Тэгээ. За. Уу намаг дуудлаа зөндөө олон чихрөглөө нэг хоёрыг идлээ нилээсгийн даалтээ аяя тэр чихэр амттайхан чихэр байлаа аяя тэр чихэр айгуу гой чихэр байлаа гинцэрэ харахад гishtэй би унтаж байлаа чих нэрэг идлээ чихрэд мэс анагтаа аяя Тэр чихэр айгуу гой чихэр байла. Аяя. Тэр чихэр айгуу гой чихэр байла. Ирээлдэг цаастай идүү янз чихэр байна. Алуу нашаа аваатар амлахгүй идээд чихэр зургийн хүүхэдтэй чихэр бүгдээ сууж харин битүүдээр хажиг дуутай шүү. Тээ. За. Валимөр болчмор хөөрхөнд боо буурсхын дуртай та өвөл болохоор даадаг та өвсөн доогоо шургадаг та жив жив дуурдаг та жижиг хөөрхөн болчмор доо. Баярлалаа. Аа, танайта одоохоор бид нэр гэр бүлийн нэгэ танилцуулаач. Манай би гантуулаг гэдэг, манай ээжийг номин заяа гэдэг, манай дүүгийг үсгээр гэдэг. А тэгвэл хайртай гэр бүлийнхэн дээр мэнчилгээд хэлүүлээрэ. Аав ээжтэй ааштай шүү, дүүтэй ааштай шүү. За, гэр бүлийнхэн мэнчилгээг нь хүлээж аваад баярлаж байгаа бох тийм ээ хаа. Юу яах вэ? Гурван найз ч гэсэн чамд шинэ жилийн мэндийг өргөж байна. Гадаа намайг гурав талангууд мэдээ нэ штэ. За. 1 2 3. Манай нэг зүр бидэг гарч ир. Аа би даа би дүүгээ бот. Тэрэм. Аа. Манай интернет таарсан нь маш их баярлалаа наа. Баяртай. Баяртай. Шутам няня.
юу дээрээ? Ария. Дэлхийн хамгийн анхны сансарт нисэн чигэр Чопа Чопс. Ээжүүдийн шилдэг туслах Протеан Няня. Хамгийн амттай зүтгэйтэй тараг Бабуула. Нэвтрүүлгийн ивент тэлж нархан тогтоомын төв. За сайн уу? Сайн. Чамаа хэн гэдэг? Бам Төчин. Чи яас хөөрхи? Намаа би 3 настай. За. Нэтэ. Чи бонг можог мшээд 3 найзуулан үзэгч найзуудтай ямар авьяас үтэлгүй. Даврын цав тэгээд дуудуулсан ийм юм даагүй. За. За тэгвэл би чамд ирж буй шинэ жилийн баярын мэнд хүргээд дэлхийн хамгийн анхны иштэчгэр чөбө чөбс юм. Та бити уурлаа гэдэг тоглоомыг бэлгэлж байна. За бай. За амжилт хүсье. Амжилт хүсье. Яа. За надаа. Намаа нам төчөв. Чи хэдэн настай вэ? 3 настай. Өнөөдөр 3 настай ямар авьяас үтлэх вэ? Тав. Тавлын сав. Дөө сүлэг. Тэгээ. Хаяа сүлэг. Тэгээ тавлын сав. Тэгээ дөө. Тэгээ тав. За, тав биш яг айтаа үтэлч. Үлээс тавлын сав. За. А цаврын шоу гэдэг юм уу? Тэ. Аа! Заяарэ. Фаа! Яй! Амар мод юм бэ? Фух! Фух! Фаа! Яй! Хатан хэвэрэ. Яа, хат бар яй. Сэтгэл юм. За баярлалаа. Ямар мэддэг юм бэ? За жоохон ийшээ зогсож. Ямар мэддэг загварын шоу үзүүлдэй бэ? Хин зааж өгсөн? Манай түнгэ юм ээ. Тийм үү? Стам мэддэг байж тээ. За одоо хоёр шүлгийнхаа нэгийг уншаадаг. Балтмар хөөхөндө баав зэрэгм дуртай та өвөл олхоо даадта усан даваа судтаа чипчи дуртай та чичгэн хөөхөн балтмар та. Абай. Атал хайх шиг юм яаран эцэ. Тастай үл мөстэй үл сан үүрэг даралтай үл хүүхэд бидний хүлээс үл цас мөсн дээр гулах гол алтан үл гомдох байх та. Баяр үргээ. Гоё яах вэ? Атал хэр дуугаад удаа дэгэж нэцэ. Дархан маамэдус аа утас тая монголын айруу осом аа ихтэйч тэгээгүй дээ тантай ихч юм мочондо хамгтил ий судгал уустай хамдан нээч ивэн бичүү хатан дөрөй бүхний татаа хайтай монгол ана мандуя баяр хүргээ. За монгол улсын мань дөрөйн дуудлыг дуулж гисэнд маш их баярлалаа наацаа. Барбин дуудлуулна. Оо тийм үү за. Хонгор саргал үстэй миний хөрхөн барби хаслан сай итэвэ нахтай хам тоглоорой. Багшийн заасан дууга хамтад чаюулаа дууди дайма оюнаа наачта хөтөлж мөгжлээ. Барби мэн басаа исэн найс мэн барби мэн багчуу бид нэр хайтай шүү. Баярлалаа. Манай чам бүгд өөрсдөө бичээ. Ээ бэн. Одоо гэр бүлийнхнийгаа танилцуулаарай. Манай ави бачуу гэдэг, манай ээж хулан гэдэг, манай эмээ тунгаа эмээ гэдэг, манай тунгаа эмээ сараа гэдэг, манай өвөө байдаа өвөө гэдэг.
Хайлгууд хайртай гэр бүлийнхэндээ мэнчилгээд их шүлээрээ. Нам төчин гэдэг. За нам төчээ. Ээж автаа хайртай шүү гэд мэнчилгээд их шүлээрээ. Ээж автаа хайртай шүү. Эмээ өөдөө хайртай шүү. Ах хэчтэй хайртай шүү. За хайртай дотныхан бүх хүмүүс дүнгэцээ мэнчилгээгээр хүлээг аван сонссон баха. Чамд чинчилгээ мэддэг үргээ заа юу? За. Одоо намаа 3 дад дунгуул нөтэй хайдэ шүү за. 1, 2, 3! Манараа зүүр бидэг гарчээр. Аби, даби, зүүгий, бо. Тэрэ! Хоёно уу? За, өнөөдөр манай нэвтрүүлэгт оролцсон болохоор чи ийм хоёр билегийг бэлгэлж байгаа шүү. Баяртай. Баяртай. Эргүүлээд 7-оод 4-д итэрээ. Арья. Дэлхийн хамгийн анхны сансарт нисэсэн жигэр Чопа Чопс. Ээжүүдийн шилдэг туслах Протеан Няня. Хамгийн амттай зүтгэйтэй тараг Бабуула. Нэвтрүүлгийн ивент тэлж нархан тогтоомын төв. За сайн уу? Сайн. Чамаа хэн гэдэг вэ? Цолмон. Цолмон. Би чамд ирж буй шинэ жилийн баярын мэндийг хүргэе ёо. За ингээд би чамд бас гоё бэлэг өгч байгаа. Энэ бол дэлхийн хамгийн анхны иштэж гэр Чопа Чопс. Мөн тапти уурзаар гэдэг тоглоом байна. Бэлгэлж байна. За яагаад энэ бэлгийг бэлгэлсэн бэ гэвэл би чамаг авьяаслыг багчууд нэвтрүүлэхдээ ороод гурван найзтай авьяасаа мундаг сайн үзүүлээрэй гэж бэлгэлсэн шүү. За юу? За. За амжилт. Амжилт. Замбараа нэзэ. Сайн. За танилцсан чамаг хин гэдэг вэ? Толмон. Толмон чи хэдэн настай юм бэ? 5 настай. Амын настай толмон өнөөдөр 3 настай. Ямар явэс үзүүлэх гэж бодож байна? Дуусуулаг. За тэгвэл дуугаа дуулаарай. Аваа нар жолайсан болдгүйн. Дэвтэр ээдэ би нар жолайсан болдгүйн. Дэвтэр дээр. Нүсн нар дэлхийгээ дээр манчан нар. Уугаа зэжэд хоёр нар. Урдуудаасаа харсан нар. Эта панч дедушка, эта панч мама, эта панч папушка, эта мой мальчик. Баярлалаа. За, харин одоо бид нэр төр бүлийг нэгэ танилцуулаад манай авийг Under Fire гэдэг, манай ээжийг Барьж Агал гэдэг, манай эмээг Гинэ Хорлоо гэдэг, манай бог Эцэг юу гэдэг, манай ахыг Тэнгэс гэдэг, манай эгчийг Дүүл Бил гэдэг. Хадвар хайртай гэр бүлийнхэндээ мэнчилгээд өгшүүлээрэ. Ах ихтэй хайртай шүү, эмээ өвөөдөө хайртай шүү, аав ээжтэй хайртай шүү. Ах ихтэй хайртай шүү. Гэр бүлийнхэнд мэнчилгээг нь хүлээ авсан бахаа гэж бодож байна. За нада, одоо ямар баяр болох гэж байгаа лээ? Шинэ жил. Шинэ жилийн баяр болох гэж байгаа шүү дээ. Тэгэхээр гурван найз нь чамд шинэ жилийн гал өлөн баярын мэндийг хүргэж байгаа шүү дээ. Баярлаа. За, харин одоо гурав дахь олонгууд яах вэ? Нүдэн нан. 1, 2, 3! Манараа зүүд бэлэг гарч ир. Апи, дапи, зүүгүй, бо. Тарам! Спасибо. За, өнөөдөр манай нэвтрүүлэгт оролцсон болохоор ийм гоё бэлэг бэлгэлж байгаа шүү дээ. Эргүүлээд 7-оод 4-д итэрээ. Арья. Дэлхийн хамгийн анхны сансарт нисэсэн жигэр Чопа Чопс. Ээжүүдийн шилдэг туслах Протеан Няня. Хамгийн амттай зүтгэйтэй тараг Бабуула. Нэвтрүүлгийн ивент тэлж нархан тогтоомын төв. Сасано. Са. Чамаа хин гэдэг? Долооны эдэг. Чи бонго найзтай ямар авьяас үзүүлэх вэ? Дуусуулаг гонсог. За тэгвэл би чамд амжилт хүсэж, дэлхийн хамгийн анхны иштэж гэр Чопа Чопс мөн тапти уурлаар гэдэг тоглоомыг бэлгэлж байна. Мөн тун удахгүй болох шинэ жилийн баярын мэндийг хүргэе заа юу. Ингээ чамд амжилт хүсье. За. Яа. Хамбаруу нэзэ. Сайн. Чамаа хин гэдэг нь танилцъя. Манай долооны эдэг.
хэдэн настай? 4. Хүнэттэй ямар авьяастай ирсэн бэ? Хатууд зүлгээ уншаарай. Максимал бүхэнтэй баг тасах эстэгтэй уулзсаар татанта үсэнтэй бүр цутанта жин тутанта тишэр тискэр хүхэн максимал тороо. Баярлалаа! Ата тоо гонтоо дараа нэца! Танилцуулаад аавч нь хин гэдэй? Манай ээжиг хорлон сүд идэг, манааг бат идэг, манааг мөгөн ор идэг, манай ээжиг сэлсэн бор идэг. За тэгэл одоо гэр бүлийн хүндээ хайртай шүүгээд мэдчилгээ төвшүүлээрэй. За. Ээж одоо хайртай шүү, аах ээжтэй. За хайртай гэр бүлийнхэн дөнгөж сайн мэдчилгээгээр хүлээг аван сонссоо найза. Найза, чамд удахгүй болгож байгаа шинэ жилийн мэндийг хүргэжээ. Одоо мажиг найзгаа 3 долонгууд мэдээ ань шүү, заа юу? За. 1 2 3. Манай нэг зүйл бэлэг гарч ир. Аа би, даа би, зүү би, бог. Тэрэн. Хайна. Хайр. Аяслаг багцад нэвтрүүлэг дараалцсанд маш их баярлалаа найза. Баярлалаа. Баярлалаа. Хамгийн амттай, цэцгийтэй тараг, бабуулаа.